Ерөнхий сайдын 30 минут уулзалт өчигдөр төрийн ордонд олж шинжилгээний засгийн газар 2014 оны зорилтоо тодорхойлсон байна. Шинжилгээний засгийн газар нь 2014 онд үйлдвэржилтийг дэмжих чиглэлд гол анхаарлаа хандуулж ажиллах бөгөөд үйлдвэржилтийг дэмжснээр экспорт нэмэгдэж импортыг орлогоц бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэх боломжтой болно гэж үзэж байгаа юм байна. Улсын хурлын гишүүн Баан Сүхүү тамхины хяналтын тухай хууль болон нэмэгдсэн өртгийн албан татврын тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, улсын хилээр нэвтрүүлгийг хориглох, тарифын бусад хязгаарлалт тогтоох бүлэг барааны жагсаалтыг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлын дарга энх болтод өчигдөр өргөн барьлаа. Ойрын хэдэн өдрүүдэд нутгийн ихэнх хэсгээр огцом дулаарч нутгийн зарим газарт өдөртөө 5 хим хүртэл дулаарсан. Дулаарл хэр удаан үргэлжлэхийг цагуурчаас тодруулахад халуун агаарын урсгал манай улсад орж ирснээс олж цаг агаар ийхүү дулаарсан ч эх 7 хоногийн даваа гарагаас буюу энэ сарын 6-наас эхлэн цаг агаар эрсвүүтрэн гэдгийг анхааруулсан юм а. Улсын хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсийн дараагаар Монгол Медиа группийн захирал асан Батхан томилогджээ. Хууль зүйн сайд Тэмүүжин эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өчигдөр улсын хурлын дараад өргөн барьлаа. Монгол улсад банк санхүүгийн тогтолцоо хөгжиж гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдэхийн хэрээр түүний тогтвортой байдлыг хангах, хууль бус хөрөнгийг илрүүлэх, таслан зогсоож битүүмжлэх хураах талаарх хууль эрх зүйн орчинг боловсроогүй болгох шаардлагатайгааг хуулийн төслийн танилцуулгад дурдсан байна. Монгол банк өчигдөр хуваар ёсоор гадаад валютын дуудлага худалдаа зохион байгуулжээ. Шинэ оны анхны дуудлага худалдаагаар банкуд ам доллар, юан худалдан авах санал ирүүлж Монгол анх 16981 төгрөгийн хаалтын ханштайгаар 28 сая ам долларыг худалдаалсан байна. Түүнчлэн юаны дуудлага худалдаагаар 279 төгрөгийн хаалтын ханштайгаар 20 сая юан худалдаж валютын захад ам доллар юан нийлүүлсэн байна. Өнгөрсөн 2012 онд нийт 57 хүн салют буюу протехникийн хэрэгсэл ашиглаас олж эрүүл мэнд цаашлаад амьнасаараа хохирсон. Харин энэ жил нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр худалдааны төвүүд болон захуудад протехникийн хэрэгсэл худалдаалаагүй мөн онцгой адил цагдаагийн алба хаагчид өндөр хяналт тавьж ажилласнаас олж нэг ч иргэн салютаас олж гэмтэж хүртээг байна.